За сайн бацхан уу. Крипто гайс сувгийн 5 сарын 15-ны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За өчигдөр бол нэг дугаар алгасчихсан байгаа. 14-нд бол орой мэдээгээ бэлдээд за тэгээд яг уншдаг дээрээ тавьсан чинь баг зэрэг техникийн асуудал гараад тэгээд би одоо 11 цаг хүртэл ноцтолтоод тэгээд янзалж чадаагүй учраас бас та бүхнээсээ уучлалт гуйгаад Facebook-аараа дамжуулж уучлалт гуйгаад тэгээд нэг өдрийн мэдээ тасалдсан байгаа шүү. Уучлаарай. За тэгээ шууд мэдээлэлдээ орё. За биткойны ханш бол эргээд 50,000 орчим дээр ирчихсэн байна. За Ethereum бол 4053 доллар, Binance Coin бол 605, за харин Dogecoin бол 53 цент, Cardano бол 2 доллар 16 цент гэсэн одоо ундаг гайхамшигтай амжилтуудыг үзүүлээд явж байна. За ерөнхийдөө бол бүх үн ханш бол дээшээгээ нэмэх чиглэлийн хөдөлгөөн рүү шилжсэн байгааг бол анзаарч байгаа баха. За Dogecoin-ийн хувьд гэх юм бол 24 цагт 11 орчим хуваар, за Cardano бол all time high-а шинжилж тогтоогод 15.2% үнийн өсөлттэй явж байна. За тэгээ энэ талаарх мэдээллүүд бол бас хоошто гарна, бас уржигдрийн дугаараас гарсан байгаа. За Bitcoin dominance бол 40% болж буурсан, Ethereum dominance бол 20.2% болж өссөн үзүүлэлттэй байна. За тэгээ ер нь бол саяын дипний өмнөх үзүүлэлт рүү бид нар буцаад шилжсэн буюу total market cap маань 2.3 их 80 доллар дээр очичихсан явж байна. За тэгээ ерөнхийдөө судлаачд бол биткойныг үн ханшаа бол маш сайн барьлаа, суппортоо бол маш сайн ашиглалаа гэдэг дүгнэлтийг бол гаргасан байна. За ер нь бол бид нар биткойныг 40% хүртэл унж магадгүй гэдэг аналистууд тайлбарлаж байгаа гэдгийг бол саяны уналтын өмнө бол гаргаж байсан. За тэгвэл биткойн маань 40 дээр биш 46 дээрээс баунс аваад эргээд 50,000-ыг даваад явж байна. За тэгээ сонирхолтой бол саяын дипер 30,000 орчим биткойн удаа гарч ирж арилжаалагдсан гэсэн ийм тооцоо бол байгаа юм байна. За энэ тоо бол маш их хэмжээний day traders-уд тийм ээ. Тэгээд одоо 100-аас 1,000 биткойн эзэмшдэг одоо shark-уд. За тэгээ мөн одоо энэ онд тийм ээ энэ bull market-д нэмэгдсэн маш их хэмжээний шинэ хэрэглэгчид бол энэ 30,000 биткойныг бол бүрдүүлж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. За тэгээд ер нь бол энэ сайхан bull market-ийн бас нэг онцлог байгаа. Тэгэхээр зэрэг та бүгдийг бас саяын дипний үеэр учиргүй паник сейл хийж одоо алдагдлалд орлого тийм ээ койна хадгалж үлдээд харин одоо саяны дипний үеэр бол асетаа нэмээд бас портфолиогоо өргөжүүлээд тэгээд тэр үннүүд маань одоо эргээд өсчихсэн бас амжилттай яваа гэж бол бас итгэж байна. За тэгээ мэдээж хэрэг манай гол баатар Элон Маскийн твиттэй холбоотой одоо хэрүү шуугаан бол твиттер орчинд бол ерөөсө тасрахгүй үргэлжилсэн хിവэр байгаа. За хүмүүс бол өөр өөрснийхөө үзэл бодлыг хариу твиттер илэрхийлээд эн дээр бол маш их хэмжээний одоо үзэн ядалт ч явж байна. За таамгууд ч явж байна. За энэ бүгдийг бол нэг бүрчлэн бол тайлбарлаж чадахгүй. За гэхдээ одоо томоохон тоглогчд бол өөр өөр өсөлтийнхөө арга хэмжээг бол аваад эхэлчихсэн байгаа. За тэгээд одоо Элон Маск маань саяны твитийг гаргаад одоо биткойныг Tesla компани төлбөрт авчдахгүй болсон гэдгийг мэдгдээд за үүнээс болоод бас энэ эргэжил худалдаанд гаргаж ирсэн Cybertruck-ных нь одоо урьдчилсан захиалгуудыг хүмүүс бас цуцласнаа мэдгдсэн байна. За цуцлж байгаа хуудаснуудаа бас мөн одоо скриншот хийгээд саяны твитэн дээр хариу болгож тавьсан байгаа. За тэгээ ер нь бол Elon Musk маань энэсээ болоод бас нэлээд асуудалтай л явж байх шиг байна. За энэ Cybertruck бол эх хонд худалдаанд гарах гэж байгаа. За сонирхолтойгт бол 500-аас 800 км нэг цэнгээрээ явах хүчин чадалтай. За 100 км цагийн хурдыг бол загураасаа шалтгаалаад 2.9-ос 6.5 секундэд авах чадалтай ийм одоо 100% цахилгаан машин бол эх хонд гарах гэж байгаа. За тэгээ энэ дээр бол маш их хэмжээний одоо урьдчилсан захиалгуудыг өгөөд байсан бол хүмүүс бол тэрийг эхнээс нь цуцалж эхэллээ гэсэн ийм мэдээлэл бас гарсан байна. За тэгээ үргэлжлүүлээд Elon Musk маань бол өнгөрсөн 7 өдрийн Saturday Night Live Show-наас хойш 20 тэрбум долларын алдагдалд орсон гэж бол мэдээлэл гарсан байна. За энэ нь бол мэдээж хэрэг одоо buy the rumor sell the event болол нөлөөсөн. Хүмүүс бол энэ үеэр бол үн ханш өснө гэдэгт итгээд урьдчилж маш их хэмжээгээр аваад зарсан. За дээрэс нь бол Tesla компанийн stock бас stock үн нь бол 14% бол буурсан ийм үзүүлэлтийг өнгөрсөн 7 өдрийн турш үзүүлээд байгаа юм байна. За тэгвэл саяын одоо Tesla компани биткойноор худалдаа хийхийг хоригдсан асуудлаас болоод Tesla компани хувьцаа бол нэмж 36% унсан ийм нэлээд том одоо асуудал бол гарсан байна. За үргэлжлээд Mark Cuban захирал маань болох зэрэг
ерөнхийдөө бол бид нар бол ямар нэгэн байдлаар биткойныг бол цуцлахгүй. За манай одоо Dallas Mavericks багийн одоо дэлгүүр маань биткойн болон Ethereum, Dogecoin-аар худалдан авалтыг үргэлжлүүлэн хийх болно гэдгийг албан ёсоор бол мэдэгдсэн байгаа. За харин мөн одоо Square App-аас ч гэсэн бид нар бол ямар нэгэн байдлаар өөрсдийнхөө одоо төлөвлөгөөнд бол ямар нэгэн байдлаар бол өөрчлөлт оруулахгүй. Бид нар үргэлжлүүлэн биткойныг одоо хэрэглэгчдээс одоо төлбөрийн системд бол авсаар байх болно. А дээрэс нь бид нар тогтмол биткойн худалдаж авдаг энэ төлөвлөгөөгөө бол бууруулахгүй гэдэг өөрийнхөө бас үзэл бодлыг илэрхийлсэн байна. За харин дээрэс нь Michael Saylor захирал маань болох зэрэг мөн өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд бас тайлбаруудыг гаргаж тавиад мөн дээрэс нь одоо 15 сая доллартай тэнцвэрт буюу одоо 271 биткойныг нэмж худалдаж аваад өөрийнхөө бол дансыг зузаатглаа гэсэн юм мэдээллийг гаргаж өгсөн байна. За тэгээ ерөнхийдөө одоо MicroStrategy компани маань 91850 биткойны одоо эзэмшигч болж одоо биткойн эзэмшигчдийн чагсаалтыг тэргүүлсэн хിവэрэ байна. За үргэлжлүүлээд харна. Пантерагийн захирал ер нь бол биткойн одоо энэ оныг дуусгаад үнэ бол нуглаад 115,000 долларт очиж магадгүй. Энд бол ямар нэгэн байдлаар аль нэг компани биткойн хориглох ч юм уу тийм ээ Тесла компани оролцоо ч юм уу тэр бол нөлөөлж чадахгүй гэсэн өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлсэн байна. За тэгээ ер нь бол судлаач ч гэсэн хэлж байгаа. Ямар нэгэн байдлаар одоо Америкийн засгийн газар хориг тавих ч юм уу тийм ээ дэлхийн банкнаас хориг тавих ч юм уу тийм томоохон үйл явдал болохгүй бол биткойн бол энэ жил 100-150 сая доллар хүрнэ гэсэн өөрсдийнхөө үнийн predictionд бол итгэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. За гэхдээ манай урд урдны дугааруудаас бас ярьж исэн тийм ээ. Америкийн нэгдсэн улсын улсад бол биткойны хадгаламжтай 46 сая хүн байдаг юм байна. За тэгээд одоо залуучуудынхын тийм ээ насанд хүрэгчдийнх нь 22% нь ямар нэгэн байдлаар биткойн болон крипто хадгаламжтай байна. За тэр ч утгаараа одоо Америкийн засгийн газраас төв банкнаас мэдээллүүдээ бол бас гаргаж өгсөн байгаа. Бид нар бол одоо хууль дүрмээ чангатгаад хараа хяналтаа сайжруулад тийм ээ тэгж явхаас биш тэрнээс биш биткойн одоо крипто ертөнцид бол хориг тавьж бол болохгүй. Хориг тавихыг бол хүсэхгүй байгаа гэдэг өөрснийхөө байр суурийг бас илэрхийлсэн байгаа. За тэгээ үргэлжлээд Майк Новоградс тийм ээ одоо Galaxy Digital-ийн одоо үүсгэн байгуулагч захирал Майк Новоградс байгаа. За тэгвэл тэрээр одоо 2017 онд өөрийнхөө одоо бүх одоо хөрөнгөний 30% крипто руу шилжүүлж одоо криптогоор ингээд дансаа зудаатгаад байсан болвол энэ онд тэрийг өөрийнхөө одоо хөрөнгөний 85% болгож одоо өсгсөн гэсэн бас мэдээллийг гаргаж өгсөн байна. За тэгээд ерөнхийдөө бол Bloomberg-ийн жагсаалтан дээр Mike Novogratz бол 625 тэрбум долларын хөрөнгөтэй гэж бүртгэгдсэн байдаг юм байна. За тэгвэл үүний 85% гэхлээр зэрэг Mike Novogratz бол 5.3 тэрбум доллартай тэнцвэрт крипто буюу одоо дижитал хөрөнгө хадгалагдаж байна гэсэн ийм одоо мэдээллийг бас тавьж өгсөн байна. За үргэлжлээд мэдээж маш том сайхан мэдээ бол 1400 долларын одоо дараагийн stimulus check буюу одоо Америкийн засгийн газраас хүн болгон дахин 1400 доллар тараах ер нь тунд өгч гсэн байгаа юм байна. За тэгээ ер нь бол үе үеийн stimulus check-ний үеэр бол одоо крипто орчин бол нилэн өсдөг гэдгийг бол манай сувгаар бас хэд хэдэн удаа ярьж исэн. За энэ онд ч гэсэн одоо 3-4 удаа юм мөнгө тараах үйл ажиллагаа бол Америкийн засгийн газар бол хийсэн. За үүнийгээ бол ард иргэдийн амьдралд одоо энэ ковидос үүссэн энэ хохирлыг одоо барагдуулах тийм ээ ард түмний амьдралыг дэмжих зорилготой гэсэн тайлбартаагаар одоо энэ онд гэхэд 3 одоо stimulus check-ийг бол тараасан байгаа. За тэгвэл дөрөвдөх нь ирэхэд бол тун ойрхон болчихсан байгаа юм байна. За тэгээ ер нь бол stimulus check-ний үеэр хэрэгтэй хүн нь бол мөнгө аваад хэрэгэлдэг. За одоо бизнес нь нэг их муудаагүй ч юм уу одоо хөрөнгөтэй хүмүүс бол энийг аваад шууд одоо хөрөнгө оруулалт руу хийдгээ гэсэн анализ судалгааг бол бас манай сувгаар бас урд нь ярьж исэн байгаа шүү. За тэгээ үргэлжлээд харин Dogecoin-ийн үн бол 22%-аар бол дээшээ өсөлтийг бол үзүүлсэн. За тэр нь бол мэдээж яриг одоо Elon Musk Twitter дээрээ ондоо юмнууд, ондоо coin-уудыг, crypto coin-уудыг бол ашиглан за мөн одоо Twitter хуудасаараа дамжуулан Dogecoin-ыг Tesla төлбөрийн хэрэгсэлд авах нь зөв үү гэсэн судалгааг явуулаад за хэрэнд нь бол маш их хэмжээний хүн оролцоод за 80 орчим хувь нь бол зөв гэсэн хариултыг өгсөн. За үүнтэй холбоотойгоор одоо Dogecoin-ийн үн бас
нэлээд өссөн байна. За мөн энэ өсөлтөнд бас нөлөөлсөн юм нь юу вэ гэх юм бол одоо Coinbase болол Dogecoin-ыг ойрын одоо 6-аас 8-7 хоногийн дотор листэндээ нэмж оруулахар болсон гэсэн мэдээллийг бас гаргаж өгсөн байна. За тэгээ Coinbase дээр бол тун утгагүй одоо Dogecoin арилжаалагдаж эхлэх нэ. За тэгээ үргэлжлээд Coinbase бол өөрийнхөө бас одоо репортыг гаргаж тайлгнсан байгаа. За маш өндөр амжилтыг бол энэ үлрэлд үзүүлсэн юм байна. За гүйлгээ бол 8.5 дахин ихсээд 10 саяас бол 85 сая болж өссөн юм байна. За дээрээс нь одоо ажилчдын тоо бол өнгөрсөн оны энэ үетэй харьцуулахад 1717 буюу одоо 96% өссөн гэсэн үзүүлэлтийг бол гаргаж өгсөн байна. За тэгвэл өнгөрсөн оны 8 сард, өнгөрсөн оны 5 сард гэхэд бол Coinbase маань ойролцоогоор 800 гаруй ажилтнтай байсан бол одоо бол 1717 болсон гэдэг нь бол хэр одоо крипто орчин маань явж байгаа, дээрээс нь Coinbase компани хэр ашигтай явж байгааг одоо маш тод томруунаар бас хэлж өгж байгаа байх гэж бодож байна. За тэгээ үргэлжлүүлээд coindesk.com дээрээс бас нэгэн мэдээг онцолж авсан байгаа. За энэ нь бол Binance-ийн энтгэхтэх салбар буюу одоо Мумбайд байрлалтай Wazir X гэж exchange байдаг юм байна. За энэ exchange бол 4-р сарын 1-нд анх Dogecoin-ыг 6 цент байхад нь арилжаандаа нэмжсэн болвол одоо Shiba Inu Coin-ыг бас нэмэх шийдвэрээ гаргасан юм байна. За мэдээж хэрэг энтгэх улсд бол ковидын нөхцөл байдал бол маш хүнд болсон. За өдөрт дунджаар 3 сая шин тохиолдол илэрж байгаа. За мөн дээрээс нь мутацд орсон тохиолдол илэрж байгаа гэд нэлээд одоо хэцүү нөхцөл байдалтай байгаа. За тэгээд крипто орчноос ч гэсэн маш олон ийм хандив тусламжийн арга хэмжээг бол бас зохиож гаргаж байгаа. За үүний нэг нь одоо Ethereum-ийн зохион байгуулагч, зохион бүтээгч Vitalik Buterin нь бол 1 тэрбум доллартай тэнцвэрс Shiba Inu coin-ыг энтгэхт одоо хандив болгож өгсөн байгаа. За тэгээд нэгдүгээрт энэ шийдвэр бас нөлөөлсөн байх. За дээрээс нь одоо ард иргэдийн маш олон хүсэлт ирж байгаа учраас энэ Shiba Inu coin-ыг бол нэмэхэр болсон гэдгээ энэ сайтнаас зарлсан байна. За тэгээ үргэлжлүүлээ топ крипто трейдерүүд бол ерөнхийдөө Ethereum-наас Cardano руу шилжиж эхэллээ гэсэн ийм мэдээлэл гарсан байгаа. За тэгвэл саяын одоо Bitcoin dip-ийн үеэр Bitcoin-ыг 50,000-аас доош орох үед топ арилжаачд бол Ethereum-аас Cardano руу нэлээд хэмжээгээр шилжсэн юм байна. За түүний нэг жишээ нь энэ дээр нэг арилжаачин бол хэлсэн байгаа. Би өөрийнхөө 75% Ethereum-ыг Cardano-гаар солилоо гэсэн ийм мэдээллийг тавьж өгсөн байна. За тэгээ Cardano дээр бол хийж хэрэгжил чиж байгаа ажлууд бол маш их байгаа. За Чарлз Хоскинсны энэ твитиг бол би 2 хоногийн өмнө онцолж хэлсэн тийм ээ. Смарт контракт Cardano системтэй одоо релиз хийх гэж байгаатай холбоотой маш олон төслүүд, маш олон одоо үйл ажиллагаанууд бол Cardano руу шилжиж ирж байгаа. За энэ дотор бол маш олон одоо swap сайтууд байгаа нь мэдээж хэрэг ADA coin-ийг бол хэрэглэг бол нэмж өгөх нь бол ойлгомжтой. За дээрэс нь бол NFT төрлийн одоо лидерүүд бас шилжиж ирж байгаа нэлээд том одоо нөлөө үзүүлэх байха. За тэгээ мөн өчигдөр одоо IOHK гэс болов нэгэн мэдээлэл гаргасан байгаа. За энэ дээр бол богино хэмжээний юм ярилцлагууд байгаа. За энэ ярилцлагын одоо утга нь гэх юм бол ерөнхийдөө Cardano-гийн одоо Alonzo test net бол маш ойрхон болсон. Одоо ерөөсөө хизээ мэдгүй релиз хийхт бол бэлэн болсон. За дээрэс нь одоо маш олон ажлууд зэрэг хийгдэж байгаа. NFT системийн одоо тий бүрэн найдвартай ажиллагааны байдал ч гэдэм үү. За смарт контракт, гогн стейжийн сүүлийн үеийн тест ч гэдэм үү. Маш олон юмнууд зэрэг зэрэг хийгдэж байгаа гэдэг энэ мэдээллийг бол тавьж өгсөн байгаа. За тэгээд хөгжүүлэгчт нь бол за тэгээд ер нь бол энэ смарт контракт бүрэн хэмжээгээр релиз хийгдээгүй байхад маш олон одоо төслүүд бол манайх руу шилжиж ирнэ гэдгээ мэдгэж байгаа нь та бидний үйл ажиллагааг бол дэмжсэн маш ийм урам зориг өгсөн сайхан үйл явдал болж байна гэдгийг бас хэлж өгсөн байна. За тэгээд ерөнхийдөө өнөөдрийнхөө видеог энд хүрээд өндөрлөе. Маргаашийн 5 сарын 16-ны дугаараар уулзтлаа. Баярлалаа.